За сайн байцгаана уу Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст яг энэ цаг мөчид за Монгол улсын нийслэл Улаанбаатар хотоос Раститайгаа холбогдоод байна. За Расти маань олвол за киноны олвол улаан сонирхогч. За надтай олвол сонирхол бол нэг байгаа. За дээрэс нь олвол бас киноны одоо уран бүтээлчд бол үзэгчдэд бас нэг тодорхой одоо ойлголт ихч гэдэг юм уу аль эсвэл ер нь киноныг иймэрхүү төвшөнд байх хэрэгтэй гэдэг зүйлсийг төлөө болвол одоо бас хүчин чармаалт хийж өөрийнхөө хуудасаар бол даткотоо нийлж болвол бас нэг сайхан сайхан контентуудыг бэлтгэж ихэснэг бол та бүхэн бол мэдж байгаа. Тэгээ өмнөх төвчөгийн подкастаар битээр бас нэлээд зүйлийг ярьсан. Энэ удаа бас нэг сонирхолтой зүйлийг ярихаар одоо бэлдээд байна. За наач өдөр болж байгаа учраас одоо өдрийн мэд гэж хэлээ те. Ямар гоё тэмдэг мэмдэг зүүгээ вэ? Чи нэрээ Avengers. Ааха. Ийм тэмдэг хаанаас авчихв? Аа энэ яалаа та шагнал магналчлаа нэг юм бүлэн. За за за. Тэ. За тэгээ өмнөх подкастн дээр болохоор бид хоёр дараагийн подкастер бол контентын талаар бас ярих гэд өргсөн байгаа. За тэгэхэд энэ сэдвээсээ эхлээд ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр энэ одоо монголчууд маань тэр дундаа залуучууд маань болоод контент бас нэлээд үйлдвэрлээд эхэллээ. Одоо бас үйлдвэрлэгчнэр гэж нэрлээд байгаа шүү дээ, тэ. Тэгэхээр энэ контент сүүлийн 2 жил жүр нь айгүй эрчимтэй болж ирж байна, тэ. Тэгэхээр чи яг энэний талаар бас нэг ойлголтыг бас өгөөч. Бас бид хоёрлоо бас айгүй их залуучууд ингээд контент хийх гэж байгаамаа. Энэний талаар нэг бас нэг жоох ойлголт өгөөч гэж тэгээдсэн. Тэгэхээр би бол өөрөө ингэж ярьж яснаас бас контент үйлдвэрлэдэг усуудтайгаа хамтдаа ярьсан нь илүү тэр усуудад хэрэгтэй юм болов уу гэж ойлгосон л та. Тэгээд контент бүтээгч юмш яг юу одоо яг ямар талаас нь ярих бол гэдэг байл та. Одоо чинь хэрвээ одоо Монголд бол юу байхгүй шүү дээ. Монголч гэдэгтэй ер нь Америкч гэсэн шин юм шүү дээ. Одоо контент хийгээ тэрүүгээр яг одоо амжилт авч явах те хаалт зоох. Тэр бол шин юм шүү дээ. Америкч яг YouTube монетайз хийдэг бол одоо энэ жил бол чинь. Тэгээ спонсор одоо чи YouTube хангалттай болсон шүү дээ. Тэгээ хүмүүс ч одоо Patreon ашиглаж байна. Спонсоршип авж байна. Тэгээ ер нь тэгсэн хангалтгүй баг байдаг болчоод энэ. Тэнгүүт монголч эдийн засаг хэцүү газар бол ялангуяа бүр тэр тусмаа яг зүгээр яг одоо захиалгаар зүгээр одоо контент юм хийх биштэй төлбөр юм биш зүгээр яг утгаараа зүгээр яг өөрсдийнхөө ямар нэг суугаар контент хийгээ бүтээгээд хүмүүстэй уулзах хүмүүст бол яг тэрийг ажил амьдрал болох бол нэлийн хэцүү баг. Яг тийм хүмүүс тийм ганц хоёр компани байгуулсан мэднэ л дээ. Яг нөгөө зэрэг контент хийгээ тэрүүгээр яг явж байгаа одоо чинь өөрсдөө үжин тэгээд гэхдээ хэцүү баггүй. Ер нь бол яг тэрүүгээр яг ан. Тэгээд дээрэс нь за тийггүй ажил амьдралтай тэрнийхээ хажуугаар гой контентийг яваа гэх юм бол юу гэдэг гарах хугацаа нь багасдаг чанар гэдэг хэцүүддэг юм уу те цаг цагаа маш их зарцуулдаг тийч авьяас чадвар урж байгаа бид одоо чинь бидний хийж байгаа юм бол би уншсан юм а ярьдаг тиймээс техникэл талаас нь бол муу штэ тэгээд ямар сандаа одоо ингээд бид их гой эдитертэй болцсон одоо ингээд контентууд юмнууд маань ингээд гой чанартай болох гээд тгээ явж байгаа одоо бол хийж байгаа юмнууд нь би зүгээр нэг хайлт янзлал хайлт янзлал ингэ шалтгаалсан би болоо зүгээр юм шиг ямаа л ярь. Үц юм аа ч юм. Тийм болохоор ер нь бол яг контент хийж байгаа хүмүүс тэр нь хамгийн том юм. Шалгуур нь тий чаленж нь хэцүү байдал нь. Түүнээс биш бол интернет үүж юм болохгүй юм бол юу ч байхгүй шүү дээ. Бүх юм бэлэн шүү дээ. Мэдээлэл бэлэн байж гэн програм юмнуудаа хулгайгаар дутаад авчихжээ. Фишлэр зовцсон болно тий. Дээл сурах юм байвал чи ингээл цаг зарцуулах юм бол ер нь хүн өөрөө цагаа зарцуулах юм бол бараг л бүх л юмыг сурчлах гээд штэ бараг л тий. Тэгэхээр ер нь бол болохгүй юм бол байхгүй зүгээр гол нь хэцүү юм нь амьдрал болгох л карьер болгох тий. Тэгж бодож ш. Зүв зүв. Тэгэхэд бас нэг энүүгээр бас дамжуулаад бас тэр дундаа бол энэ ютубер бас айгүй хүмүүс бас контент үйлдвэрлээд мөнгө их олдог гэж бодоод тахшгүй байна тий. Чи энэ тал дээр бас хүмүүст мэдээл өгөөс үнэхээр ютубер тэгж их мөнгө олоод байдаг юм уу энэ контент үйлдвэрлэгчнэр? Мөн ютубер яг бүр тэр нөгөө нэг манисын мэддэг том юу байдсан шүү дээ тий. Чанлууд тий. Тэр мөр бол яг нөгөө айд рекламаар тодорхой хэмжээний мөнгө олж байгаа байх. Жишээ нь одоо үнэлгээний дунджаар тэгж байгаа байхгүй хүмүүсийн нэлээд том одоо subscriberтэй хүмүүсийн жишээ нь 1000 одоо айд эргэлтэхэд тэрнээс нэг 7-8 долларын жишээ нь юутай орлого болдог. Одоо чинь юу гэдэг нь $100 одоо view-тэй видео байлаа гэхдээ жишээ нь нэг дунджаар нэг 2000
юу ч юм уу, доллар ч юм уу гэж байгаа байхгүй. Тэгэнгүүт тэгээ тэр рекламаас чинь 45% нэр YouTube өөрөө авна. Тэр реклам, тэр 20,000 доллар реклам. Тэгэхээр нэг 1,000 доллар авч таарж штэ, сая view-тэй янаас. Тий. Тэгэхээр тэр бол хийсэн видео олгоч нь Gangnam Style Despacito биш. Тэгээ ер нь хотлол олж штэ, тий. Тий. Тэгэхээр бас тэгээд аа за. Яг одоо дээрэс нь хүмүүс чинь Patreon гэж байна те. Нөгөө нэг дэмжиж байгаа хүмүүс нь фэнүүд нь ч юм уу те, янз бүрийн хүмүүс нь өөрсдөө сайн санаа одоо хандивлах гэсэн үг шүү дээ те. Ерөнхийдөө сайн санаагаар мөнгнүүдээ өөрсдөө одоо тийм дэмжлэг болгож сар сарын тогтолцоотойгоор одоо яадаг дэмждэг. А нэг бол YouTube дээр лайв чат гэж үүдэн. Тэрэн дээр яг уу мөнгө шилжүүлж болдیں۔ Нэг тийм лайв чат, супер чат гэдэг. Тим юм байна. За нэг бол спонсор аа. Тэгээ яг уу бид нарийн одоо манай одоо байгууллагын хувьд те бид нар чи уулын байгууллага яг хоо жигдэрж бас жигдэрхээл үнсэнд тарчлаа. Тэгээд бид нарийн явах гэдэг ерөнхийдөө зорилго бол эхлээд сайн контент хийх. Яг ингээд яг хоосон ч хамаахгүй сайн контент хийчээд тэг хүмүүст хүргээ тэгчээд тэрэн дээрээ спонсор авъя гэсэн ерөнхийдөө бизнес модалтай. Яг үнсэн бид нар ганцхан контент бишлээ олон юм хийж зүрдэл те яг цэвэр нэг өөртөө суугаар явж байгаа контентүүд дээр тийм бизнес модалтай ерөнхийдөө ажиллая гэсэн зорилготой байгаа. Тэгээд дээрэс нь бас тэр нь юу яах гэсэн гэж бодоод байна. Юу гэхээр одоо бид нар тгийж чадах юм бол тэрийг амжилттай одоо хэрэгжүүлж чадах юм бол тэг ингээд контент өөр нэг суугаар контентууд нь сайн яваад тэгээд тэрэн дээрээ спонсор аваад одоо тэг ажил болгоод мөнгө олдог. Дээрэс нь хүмүүстэй чанартай мөрөгчдөг. Тэрийг бид нар амжилт чадах юм бол одоо ингээд бүтээж бодит болгож чадах юм бол бас бусад одоо залуучууд хүүхдүүд зөндөө байгаа. Айгуу гой гой чанал хийдэг, видео хийдэг, пост оруулдаг ийм хүмүүс л зөндөө болсон байлээ. Ингээл анзаарч байгаа өдрөөр өдрөөр нэгдэл яваад байгаа. Ингээл 5-6 мянган лайктай, 1000 2000 лайктай, 2-300 subscriberтэй видео чанал айгуу их болсон. Тэгмүүд тэднэрт бас тодорхой хэмжээгээр тэр нь яванда хаалгыг нэрх боломж гараасаа гэж бас хүсч ил байна л да. Тэгж ер нь бол тэгж бас бодоол юм ер нь бол. Ер нь контент хийдэг хүмүүс тийм системд Монгол боломжтой болох хэрэгтэй л гэж бодож байна. Тэрнээс биш YouTube-с олно гэж байхгүй. Цэвэр ажил болгоно гэдэг бол угаасаа боломжгүй төрөө юм. Тэгэхээр яг спонсортой яг YouTube-тэй social media контент хийдэг болосоо л гэж байна. Гэхдээ тэр контент хамгийн гол нь юу байхгүй нөгөө нэг одоо social media дээр popular ч юм уу хүмүүсийн хийж байгаа контент тэднэрт захиалагч зориулж хийж байгаа шүү дээ тийм тийм биш миний хэлээд байгаа нь тийм контент бол одоо шинэ манах байгууллага гэдэг утгаар бол юм мэдээж байгууллага тогтолцоотой явах юм талт а гэхдээ хүмүүс ямар хаалга нэх гэдэг нь хэр зүгээр захиалгын контент биш өөрсдийнхөө нэг төрлийн хэвэн дээр ямар форматын ямар хөтлөх контент гэдэг нь тэрийгэ хийдгэрээ хийгээд тэрэн дээр спонсор аваад явах гэдгийг л бодит болох одоо болоосоо л гэж хүсэж байна. Нэг бид нар амар мундаг шалхийн хаалга гэдэг гадаа биш. Яг уу бид нар бүтээхийг зорж байна. Бүтээл төрөө зүтгэл төрөө гэхдээ Монголд ерөнхийдөө нийтдээ ерөнхийдөө тэр нь бүтээсэл гэж бодож байна л да. Тэгжээж яг контент хийж байгаа хүмүүс маань агуулгаа чанартай юм гарна, амьдралаа болох боломжтой. Амьдралаа болил л да. Зүгээр нэг оюут хөөхтөлөхэд ядарч наазах нь унааныхаа мөнгөийг тэрнээс олчдаг байл болж байгаа байхгүй. За чийлгээд бас нэг за контент үйлдвэрлэгч нар бол тийм байгаад байгаа тийм. А тэгэхээр бас нэг энэ тал дээр нэг мэдээлэл өгөөч. А би одоо сүүлийн 5 жилд Монголд амьдраагүй учраас сайн мэдхгүй байгаа юм л та. Одоо ингээ YouTube дээр бичлэг гаргахаар ихэнд нь нэг реклам яваад байдаг шүү дээ. Тэ янз бүрийн тэгээд нэг 5 секунд яваал тэгээд тэрэн дээр одоо манай Монгол компаниуд одоо реклама байршуулах юм уу, оруулах тийм боломж гарсан уу, бэлэн болсон уу Монголын нөхцөл тэг Монголын реклам явж байгаа юу? Энэ тал дээр ер нь Монголын компаниудад зориулж нэг тийм мэдээллийг нөгөөч. Аа, юун дээрөө YouTube дээр гэж ярьж байна уу? Эсвэл яа Монгол рекламууд явдаг болоод дуудаж байгаа шүү дээ. Нөгөө нэг location тийм бол location-аас хамаарж байгаа болохоор яг өөрт чинь тодорхой хэмжээгээр яагаад байж магадгүй л те, бүрээгүй байж магадгүй л те. Гэтэ миний үздэг видеонууд дээр бол нөх айгуу тэгж их тулж их гарч ирээд байгаа юм бол ховор байгаад байгаа одоогийн байдлаар. Гэтэ аккаунт интерес хамаарж байгаа. Миний аккаунт бас Монгол дээр суурьтай биш ээж магадгүй. Гэхдээ ер нь бол юу яадаг болсон байсан. YouTube тэгээ Facebook хоёрын видео үзэж байхад дундуур найд явахад бол тэгээ ладач нь цагаан сарын хоёрын нийтлэл Mobicom юу гэлтэй цагаан сарын аврамшуул билгийн карт гэл жишээ. Тиймэрхүү юмнууд бол гарч ирэл яваал вэ л дээ. Гэхдээ яг тийм айднаас айдны тал дээр бол би жоохон мэдээлэл муу л байна л да. Яг яаж өвдөнт ашигтай байд юм уугүй байд юм уу гэдэг ч юм уу тэрний стат бол надад ойлголт бол бага байна зүгээр
илүү зүгээр нөө бүтээгч хүмүүс тэгээд тэд нартайгаа шууд ямар нэг байдлаар спонсор болж хамтрах гэсэн тал дээр л жоохон бодол гэх юм уу да, тиймэрхүү юмнууд бол яг байна. Тэгэхээр яг реклам ад юмнууд яаж өгдөг сайн мэдгэвгүй л байна л да. Гэтэ ер нь бол хүссэн үсээгүй энэ рүү бол манай Монголын компаниуд орох бах те. Яг гэхээр бүх юм одоо ингээл онлайн руу ингээл төвлөрж шүү дээ. Тэ? Тийм шүү дээ. Тийм тийм. Би бас яг тэгж хараалаа. Аха. Тэгээд одоо тэгтээ тэр бүх юм онлайн болсон, сошиал медиа гүүгээр юм яваа болсон юм чинь тэрхээс ураг байхгүй л тээ. За. За тэгээд манай Расти бол онлайн энэ ертөндөд бол одоо өөрийн бас киноны хоббигоороо бас контент үйлдвэрлэж байна, контент хийж байна. Тэгэхээр ер нь онлайн одоо энэ орчинд контент үйлдвэрлэе гэж бодох юм бол за заавал хүний хэрэгтэй гэхээсээ илүүтэйгээр өөрийнхөө дуртай хобби, өөрийнхөө маш сайн мэддэг энэ зүйлэрээ контент өөрө бэлтгээд хүмүүст түргээ явах юм бол энэ илүү чухал юм байна гэдэг миний хувьд бол ойлгосон. Энэ тал дээр чинь өөрийнхөө бодлыг хэлээч. Юу нь тэрэн зөв юм уу эсвэл нийт массын сонирхоод байгаа контентыг хийх ёстой юм уу? Массыг дагаад ах юм бол тэгээд өтөхгүй шүү дээ. Юу гэхээр ийм байл та. Массыг биш хүмүүст хэрэгтэй, массыг хүссэн биш. Массыг хүссэн биш. Маст хүмүүст хэрэгтэй гэж бодсон контент хийнэ гэж бодох хэрэгтэй. А тиймээ тэрийгэ зөвхөн одоо ашигын төлөө биш. А зөвхөн хүмүүсийн төлөө гэдэг 100% бас биш. А нөгөө талаас нь юу гэхээр өөрөө давхар хүсэж байгаа хэрэгтэй. Одоо чи бидний эхэлж байгаа юм бол яг ясамн дээр нэг тийм амар олон сонсогч байхгүй шүү дээ. Зөвхөн гэхдээ цөөхөн үнэн сонсогчтой, дагагчтай, гоё шүмжээ бид нартай хилчдэг, яриагаа өрнүүлчдэг тийм. Ингээд дарахтаа дагаад ингээ айгу гоё тийм. Яг мэдээж ингээд өргөжөөд явж байгаа. Тэнгүүт миний зүгээр яг бодож байгаа юм л да. Яг хийх хүссэн зүйлээ тэгээд тэр нь хамгийн гол нь хүмүүст хэрэгтэй байх хэрэгтэй. Яруус энэ хоёр юм нийлжээж дээрэс нь одоо тэрийг нь хийх чадвар, нөхцөл байдлаа тодорхой хэмжээгээр одоо юу гэдэг хэрэгсэл компьютерийн мэдлэг юу гэдэг олон юм тийм. Хэрн нийлж ижил яг одоо контент хийх нөхцөл байдлыг үүсгэх юм болов уу тийм контент ч юм уу цаашаага сайн нөхцөл байдал. Чин массыг бодолтой амар хүмүүсийн анхаарал татсан лайк, шеэр одоо ерөнхийдөө гойсон тийм. За гойхын цаашаа зүгээр тэрнлүү илүү юу гэдэг нэг тийм инсентив өгсөн. Яг тийм пост хаяа оруулчлаа гэхдээ тийм зоригтой юм яа хийгээд байсан бол одоо жишээ нь ингээд нэг жилийн дараа дөнгөж 1000 subscribe-тай байх уугүй юу те пэйж нь 2000 like-тай байх уугүй л хахгүй. Тэгээ тэрэндээ гол нь шамын гол нь дагж байгаа хүмүүс чинь ч гэсэн үнцэнтэй байх хэрэгтэй. Тэр хүмүүс нь одоо юу гэдэг шалтгаан ямар нэг шалтгаанаар дагж яадаг те ярэ хилцүүлэг өрнүүлж яадаг юм. Яг го бидний одоо төрлийн хувьд контент чи бас олон төрөл биш те. Бидний хувьд бол маш их хилцүүлэг ярэ өрнүүлж байгаа учраас дагж байгаа хамт ингээд ярьж байгаа ч юм уу өрнүүлж байгаа тийм хүмүүс маш их диалог үүсгэж байгаа. Маш их мэтгэлцээ үүсгэж байна. Бас санал нийлж байна. Тэ. Тийм учраас шал өөр тэнгүүт зарим нэг контент бол одоо фидбек аваад авах нэг шаардлага байхгүй. Хилцүүлэг өрнөөд авах шаардлага байхгүй. Гол юм нь олондоо хүрэх хэрэгтэй байдаг тийм. Тийм контент бас байгаа шүү дээ. Тийм контент байгаа нөхцөлд бол заавал нэг амар яриа өрнүүлээл, заавал нэг чанартай юу дагахчихгүй хүмүүстэй хүрээд иж болно. Гэхдээ тэр нөхцөлд юу нь чухал вэ гэхээр тэр нөхцөлд одоо маст хурж болж байна, лайк, шеэр нь олон байж болно. Тэр нь сонь биш. А тэр нөхцөлд юу нь чухал вэ гэхээр тэр контентны хүмүүст өгж байгаа юм нь зөв контент байх хэрэгтэй, үн цэнтэй байх хэрэгтэй. Тэр хүний цагийг өрөхгүй юм байх хэрэгтэй, дээрэс нь үн цэнтэй тий тэр хүний цагийг унсан дээрэс нь тэр хүн юм авч үлдэхээр юм байх хэрэгтэй гэж бодоод байна л да. Тэр бол хамгийн чухал нь байгаа шүү тий. Тэг тэгж л бодож байна. За тэгэж ер нь бол та бүхэн бас бит өрийн яриандаас улбаалаад гэх юм уу та тий. YouTube дээр ингээд одоо контент үйлдвэрлэлт ч гэдэг юм уу яаж контент хийх вэ гэдэг ингээд хайх юм болоод YouTube өөрөө танд одоо энэ контент үйлдвэрлэх, контент одоо энэ үйлдвэрлэгч юу хийх ёстой, яадгүй гэдэг маш их мэдээллийг зүгээр ингээд хангалттай зарцаад өгсөн байгаа. Тэгэхээр та өөрөө одоо энэ чэнэс хүсэх юм бол сурж болно. За энийг бол одоо цаашаа ингээд ухаад хайх тэр болцоог бол бид хоёр энд хүрээд танд орхиё сонсож байгаа хүн танд. За тэгэхэд одоо хоёлаа эргээд бас кино руугаа ярмаар. Чамтай ингээд кино ярих аа аттайхан сайхан санагддаг. Яг тэгэхээр сонирхол нэг уучраас тий. Би ингэж бодоод байгаамаарас тий. Одоо би ингээд одоо Positive Mongolia гэсэн энэ чанал хуудас дээр одоо киногоо ингээд яриад киногоо ингээд хахаар ингээд холилдоод энд нэг ингээд нэг заварсан юм болоод байгаа юм шиг надад санагдаад. Тэгээ би ингээд шинээр яг өөрө ингээд хийдэг киноны талаар хийдэг бас нэг юм чанал хуудас нээгээд ингээд хөтлөө явъё гэж болоод байгаа юм.
Тэр энэ илүү бас нэг хүмүүст бас ихцтэй юм болоо гэж хараад байгаа юм л та. Тэгэд тэрэн дээрээ хэрвээ даадгүй та хоёр хэрвээ болцоотой бол бас нэг хамтраад бас те бас ёстой нэг хилцүүлэгч гэдэг юм уу те. Тэгээд ингээд би биэндээ харилцсан дэмтээ тийм контент үйлдвэрлэл ямар вэ? Тийм санал тавиул чамд ямар санагдчихэ? Тэгэл тухайн үед нь яг ажиллаад төлөвлөл яг юу хийх вэ, ямар плантаа явах вэ, хэн нь ямар үүрэгтэй явах вэ, хэн нь хийндээ ямар ашигтай явах вэ, тэгэл хин хуваар дээр хийх гүйцэтгэх гэл тэднийг мэдээж дэтал юмудаа ярил тэр нь таар бол бүх юм нь ингээд одоо цохион таар нэгдэж шүү дээ. Хэн бол мэдээж дургуутсах юм бол байхгүй. За бид нар ч одоо нэг байгууллага гэдэг утгаар юмнууд хийж байгаа. Айгүй олон контент хөгжүүлж байна. Тэгээ дээрээс нь түрүү ярьсан мөнгө гэдэг юм байна. Тэгээ ингээд олон юм байгаа учраас бас тогтвортой нөгөө нэг яг дундаасаа яг нэг араанал таархал хэрэгтэй байна л да. Тийм шүү дээ. Хамгийн гол нь бидний нөгөө зорилго нэг учраас би ингээ хамтрахад ингээ цаашаа ингээ явах болцоотой болов гол нь л те бид нар хийж байгаа юм киноны холбогдлолтой контентууд маань үзэгчдэд киног нэг зөв өнцгөөс нь үзчихдэг уран бүтээлчдээ зөв зам руу нь одоо үзэгч үүднээс ингээ чиглүүлчихдэг те ингээ хий хэмдэ хэрэгтэй а тэгээ өөрсдөө бас энэ контент үйлдвэрлэл дээрээ бас хөгжөө явуулчихдаг те энүүгээрээ бас ингээ бас нэг гурван талын юм ашигтай иймэрхүү юмнуудыг хийх би бодоод байгаа юм л та за За тэгээд бас кино руугаа хоёлаа эргээд ингээ ороход за сүүлийн үед бас ингээ дэлхийд ч тэр за Монголд ч тэр бас ингээ кино болол ингээ тасралтгүй ингээ хийгдэл байл л да. Тэгээд сүүлд ингээ та хоёрын бас нөө 2000 Монгол кино өдрийн нөө ревю юу өдрийн ингээ хараад ихэд болол ингээ бас ингээ зарим нэг нь болол ингээ айгу үннийг хэлээ зарим нэг нь бас ингээ нэг манай Монголын нөхцөлд үнэхээр боломжгүй тийм юмнууд бас ингээ хөрх юм байгаа ч юм шиг надад санагдаад идэл та. Тэр энэ тал дээр чи нэг бас нэг Монголын кино урлагийн тал дээр нэг өөрийнхөө тий яг Монголын нөхцөлд яах ёстой вэ? Нэг өөрийнхөө ховийн зүгээр бодлоо хэлээч хөө. Би нэг ер нь 135 дээр чи яриад байгаа кино ревюрээ чи ярьж байгаа, пост ч оруулж байгаа, урам хилээл байгаа уу гэнэ бол тий. Тий энэ нөгөө нэг одоо distribution том компаниудын тайм одоо продюсер хүмүүсийн постнууд дээр ч бас энэ сэдвэрээс авч өгч төрөлт яригдчихсэн. Аа, ер нь яриалаага. Юу вэ гэхээр одоо техникийн талаас дутагдaltaй байна гэж гомдлоо нь яг ойлгомжтой шүү дээ. Тэгээ 200 жил жигнэсээ 100 жил кино урлаг өгчсөн газрын юмнаас бол дутуу байгаа нь ойлгомжтой тийм үү? Аа, Холливуд байгаа шиг кино шиг юм хийх чадал байхгүй. Аа, гэхдээ яг яшимэн дээр Джеймс Камерон бүтэн студ чадвар 20 компани дагуулад ирээд Монголд хийлээ гэхэд тэрийг гүйцэтгэх зохиолч тэрийг сайн хийж чадах жүжигчин тэрнийг хамгийн гол нь буулгах зохиолтой хамгийн гол нь тийм байгаа үгүй байхгүй байхгүй байхгүй. Зүгээр яг хамгийн гол юу вэ гэхээр техникийн юмда биш. Цан чин Стивен Содерберг iPhone-оор утсыгэ гаргаад байна фестивалаар. Яг уу тэрний чанар бол өөр асуудал. Гэхдээ зүгээр гол ID байна. Тэрэндээ биш байхгүй юу? Зүгээр хийгээд эхэлчихэл хэрэгтэй. Ерөнхийдөө тэр нөгөө нэг төрөний контент хийдэг ч гэсэн яг адилхан хийж эхлэх хэрэгтэй. Аа контент хийж эхлэх. Аа кинон дэр Монгол хийж эхэлчихвэ. Окей, файн тий. Одоо ингээ хийгээд нэгэн тогтоод бас продакшн өндөртэй хийдэг боллоо. Тэр бом гараад өргөөр кино хийх бол нэг тийм том сюрприз биш болчихлоо шүү дээ. Ер нь бол одоо сая тэр 2000 гэдэг кино 800 сая төгрөгөөр тоглолцлоо гэж яриад байна тийм үү. Тэнгүүд тэр бол нэг тийм сонир биш болж эхэлж байна. Аа тэнгүүд одоо яах вэ гэхээр за ингээд мөнгө хайж сурлаа тий. Кинон мөнгө олж сурлаа. Тэр бом гарыг заримдаа олж ийн хит болж чадах юм бол. За жүжигч нь бол ингээд брэнд болдог болчлоо. Юу дутаад байна? Зохиол. Ерөөсөө зохиол ID. Аа. Ерөөсөө тэр хамгийн дутж байгаа юм. Тэнгүүд миний харж байгаагаар би гэхдээ мэдэхгүй шүү дээ. Яг одоо тэр ихэнх найруулагч уран бүтээлчдийн нь бол яг өөр юм би өөрөө танихгүй. А тэгээд шүүмж хэлэхээр нөгөө би одоо ингээд баян өөрөө өөрөө ардаасаа засаж явж байгаа. Юм. Юм хэлэхээр нөгөө шүүмж хэлэхээр доромжлоо гэдэг. Харин. Би тэр ингээд нэг одоо танаа суугч айгүй олон төрдөг учраас би нэг засч хэлэхгүй болно яг боо юм л. Барьж идэвэл. Юу гэхээр би шүүмжлэх гэж байгаа. Яг одоо шүүмжлэх чинь. Гэхдээ би танихгүй дөр хүмүүсийг би дөр хүмүүсийг доромжлоогүй айгүй бол хамаатай шууд тэр хүмүүс нь үзэн. А би юу гэд нэхэр миний харж байгаагаар миний кинонуудыг нь үзээд одоо киноныхан гаргаж байгаа алдаа ч юм уу те төгөөмөл алдааш буруу шиг юмнуудыг нь харж хахад Монгол уран бүтээлчд нь өөртөө кино үздэггүй юм байна гэдэг дүгнэлт юм шиг би бол. Аа. Кино үздэггүй, киноны талаар судалдаггүй юм шиг санагдсан. Яг одоо үед шүү дээ. Яг одоо үед. А мэдээж хуучин залуудаа кино урлагаар те сурж явах та ч юм уу ихэнх нь
мэдээж кино урлагаа сураад классикуудыг үзээд явсан байх. Аа. А гэхдээ цаг үетэйг нь нийц хэрэгтэй. Тийм үү? Кино урлагийн төвчөө 90-аад онд Америк бөгөөд баруун Европ, Өмнөд Америк, Аз, Африк кинонууд ямар одоо юмнууд одоо хөдөлгөөнүүд яваад кино урлагч бас соёл хөдөлгөөн явагддаг тийм үү? Ямар хөдөлгөөн яваад хоцрогдов? Ямар хөдөлгөөн яваад болчих вэ? Тэгээ ямар комеди одоо дэлхийн цаг үедээ нийцэж байна? Тэр зүгээр дүр дээр кино кинон дэр эмгэгтэй хүмүүсийг богино банзалтай хөхөө гаргасан хүүхнүүд дандаа байж идэг. Дандаа мөнгөтэй залуучууд навж яваа шоудаал тэгээд хилээч дүр байдаггүй. Тэр эмгэгтэйгээ нэрнгийн юу болсын тодорхойгүй байдаг тийм үү. Тэгээд бүгсийн хадгалтаал хаа гэж унтаж хөвтөл явж идэг. Тийм ихэхэд тийм шүү дээ яг эсвэл дэр залуу эмгэгтэй хүнтэй айтайхан дүр дээр кино байхгүй. Тэрийг Монголд хилж байгаа хүн байхгүй шүүмжилж байгаа юм. Цөөхөн. Цөөхөн дүүн шүүмжлэнгүү тэр хүрдэггүй хөрсөн ч аа та нар юу гэдэг ингэ тоодоггүй ч юм уу тийм. Тэр чинь хоцрогдоод болоод шүүмжлэгдээ цаан чинь бүтэн систем нураад бөө юм болж штэ. Тэрнээс яагаад ингэж хоцорж амьдраад байгаа юм бэ гэхээр ерөөсөө цаг үеийг нээхгүй. Орчин үеийн кино үзэхээ болсон, орчин үеийн нийгэм судлахаа болсон, нийгэм гэдэг нь кино урлаг тийм чинь кино урлаг. Эндэс чугаа судлахаа болсон, уран бүтээлчтэй судлахаа болсон. Брэд Питт гэхэл Брэд Питт гэдэг нь хэвээрээ. Уу тийч чинь ингэж юу болж байна? Цаана ямар мэдээлэл явж байна? Энэ эндэс чи хаашаа чиглэж байна? Юу нь зөв байна? Актем юуг зөв гэдэг нь, юуг буруу гэдэг нь. Тэр митүү гэдэг хөдөлгөөн юунаас Харви Вайнстейнээс яга эхэлж юу? Тэрнээс том юм болж шүү дээ. Одоо митүү гэдэг бол дэлхийн хэмжээний зөвхөн тэр кино урлаг, энтертейнмент Холливуд биш лээ. Бүхэл бүтэн дэлхийн хэмжээний одоо хөдөлгөөн болчихлоо шүү. Хүчрхээлийн хүчрхээлийн эсрэг маш зөв хөдөлгөөн болж явж байна. Сайн солонгос хүчлбэрээ амар хүчтэй орж ирлээ шүү дээ энэ дэр. Тэгж тэнч тийм болж хат Монголд oblivious гэж үг байдсан шүү дээ. Нөгөө юу болж байгааг ямар ч ойлгомжгүй хар бүр юун дотор те өвлөн доор одоо oblivious гэдэг үг бол агуу төгсөв те. Яг тийм байгаа байхгүй юу? Кино үгээр тэмгүүт аа нэг хідэн хүүхэ авч яваал даа гэл те. Одоо чинь бид род багийг би дурдсан. Яга би тэр кинонд агуу таалагдсан. Яг сул талууд мэдвэж байгаа шүүмжлэл ярих юм бол байгаа. Гэхдээ надад агуу таалагдж байгаа тэр кино. Од гол 3 сарын 29-нд гарах чинь. Тэрэн дээр жишээ нь одоо гол 2 дүүртэй те. Яг дөлгөн гол төрн. Тэнгүүт одоо дуучин магнолийн өдөр. Тэгээд нөгөөх нь одоо од гэх охин биш гэгээч лөө. Тэг гэгээг охин. Одоо энэ рэпер энимент болсон нэмэг дүр. Тэнгүүд тэр дүр ерөөсөө ингээ хүчсэн юм байхгүй. Тэр дүү ингээ тий амар секси мекси тий гэл хөөрхөн байхгүй. Ерөөсөө тийм байхгүй. Тэгээд тэр гол дүрийн залуу таалагдах гал хичээгээл тий. Тэр гол дүрийн залуугийн хүчлээ. Ерөөсөө тийм. Тэнд ерөөсөө тий хамын гол юм хүчсэн юм гэж байхгүй. Зүгээр тэр охин өөрөнгө шиг ажиллаж байгаа. Өөрөнгө шиг хүсэл мөрөөдөл тий. Тэр залуу төгсөл мөрөөдөл нийлж байгаа, ажил нь зөрөлдөж байгаа. Тэрнийхээ ингээд учир олох гэдэг амьдарч байгаа хүмүүсийн тухай. Залуу зүгээр ингээд айгүй залуу гоё Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүсийн тухай. Тийм юм бид нарт хэрэгтэй байхгүй юу? Тэгээ би энэ бол ганцхан жишээ шүү дээ. Эмхтэн хүн гэдэг ганцхан жишээ. Энэ бол асар олон юм яригдсан цаашаа ярих юм бол тэгэл Монгол гэл зээжээд илтэйл мус анхуужаа нар манж гэл тэ. Уу тэрийг өөхшүүлдэг тэрийг нэг ингээд ингээд гэдэг болчихол юм шүү дээ. Одоо сар сая дээр 2000 гэдэг кинон дээр яхад бол юм байна аахгүй. Манж за окей. Бид нар монголчууд те Монгол ард өмнө ясан үндэстэн бид нар 200 гаруй жил дарлуусан өмнө. Тэр үед маш хэцүү юм зөндөө байсан ба тэр 90 мэрүү гэдэг бол бараг зөвхөн тэрэн дээр кино тэрийг бараг киноныхоо point болгоод кино хийчихэл маш хүнд юм байна те. Одоо баримтд кино хийсэн ч болно. Тэр бол бас л хар бараа нэгэн хэцүү түүх байгаа шүү дээ. За тэрэн дээр зэрдүүлж кино хийж дээ тийм үү? Тэгэхэд тэрэн дээр 10% нэг нь Монгол. Тэгэл диалог болгоод аа муусаа эднэр манжууд. Аа бид нар монголчууд ингэжтэй байгаад. Гэхдээ яг нь найруулагч зохиолч нь монголчуудыг л монголчуудыг нэгтгэл манжууд туудаа эсрэл ингэхэд ээ л да. Шууд тэгж хилээд байна. Ойлгоод байна. Тэгж хэлмээр бол тайзан дээр гарч ирээ лекцтэй байлж. Кино уран бүтээл гэж бол кино уран бүтээл шиг уран бүтээл хийгээд тэр уран бүтээл нь өөрөө мессежтэй байгаа. Тэгээд тэрүүгээр ойлгох хэрэгтэй байхгүй. Би одоо жишээ нь монгол хүн тийм үү. Айгүй болвол нөгөө тийм биш хэлчихгүй татад болчихно. Монгол хүн одоо энэ чинь хэлж байгаа шүү дээ. Манжуудад 200 жил дарлуусан хэцүүсэн тодорхой. Тэрийг гаргамаар бол ойлгомжмаар бол тэр кинон дээр бид нар монголчууд аа хста нэр муусан хужаанар манжууд гэж ойлгохын оронд тий банк тхийн оронд тэр үед нь тгийгүүл баг. Яг исем дээр тэгж чадваргүйч байсан баг. А тхийн оронд зовлонгийн үзүүлэлт юу туусныг нь үзүүлээд тэнцэнс бид нар юу авах уу гэдгийг нь үзүүлээд тэгээд одоо эвтэй байхтай хүчтэй гэдгийг нэг дүр нь аа бид нар эвтэй байхтай хүчтэй амуусан хийчихэд хэтуудаа тий тэгж хэлхийн оронд үзүүлэх хэрэгтэй. Тэг кино урлагч нь тийм шүү дээ, шоу донт яа. Тийм үү? Яа юм их муу кино яадаг уу? Нөгөө exposition буюу тайлбар диалог яадаг тийм. Ихэнхдээ үзүүлсэн кино илүү сайн кино гэж яригддаг шүү. Тэгэхээр үзүүлэх хэрэгтэй байхгүй. Яагаад зовсон? Бид нар
би зовсныг нь үгүйсэхгүй шүү дээ. Яаж илэрхийлж байгааг нь тэр киногийн тэр киног тэр уран бүтээлийг шүмжиж байгаа. Тэр уран бүтээлч тэгч биш. Тэгэнгүүт тэр уран бүтээлч тэгд оромжж байгаа юм биш. Тэгэхээр яг тийм дутагдаад байгаа юм. Ерөөсөө урлагаа судлахгүй байна. Яг юу болж байна? Хаана ямар юм болж байна? Ямар уран бүтээлч юу гэж байна? Одоо ингээд яриалцаа орчин үед ямар кино үзэж байна? Сүүлийн үед ямар кино үзэж байна? Байхгүй. Би нэр дурдахгүй. Гэхдээ ер нь одоо ингээд энэ салбарт ажиллаж эхлүүлсэнээс хойш одоо сүүлийн жил гаруй хугацаанд зөндөө олон уран бүтээлчтэй танилцлаа. Зөндөө олон уран бүтээлчтэй бас тодорхой хэмжээнд яриа өрнүүлж үзлээ. Ихэнх нь бүгдээрээ биш юу. Ихэнх нь кино үзтдэг. Гүйдэггүй. Гүй завгүй байж болно л та. Би ч гэсэн одоо кино үзтдик хоббитэй тэрүүгээр ажил болгоё гэсэн чи одоо кино үзэх нь хоорлцоод байна. Гэхдээ л эн чинь ингээд юу болж байгаа яаж байгааг юун зөв бурууг ялгаж явах хэвээр. Чи тийм байхгүй кино үзтдэг. Нэг бол өө тэр бацаануудын Батмантай Супермантай кино үзтдэг гэж хэлж байгаа шиг. Гүй тийм байж болохгүй байхгүй юу? Тэгээ тийм байхаар чи яаж кино урлагаа мэдгүйгээр кино гэх. Одоо тэр trap map-ыг бацаанууд хипхоп сонсдгоо тэгээ trap хийж ийн гэж солиороод хипхоп хийж ийн. Тэрнтэй ялгаагүй байхгүй юу? Ер нь бол урлагаа мэдгүй үежиж урлаг хийж ийн гэж гүй судлах за мэрэгжлийн биш байж бол болно. Ягаад гэхээр одоо интернет гэдэг амар том тэгээ бэлэн одоо номын сан агуу номын сан зүг зүг одоо юм оолж авах юм ба зүг номоо барьж авах юм ба шүү дээ. Болохгүй авах юм ба сайн гандаа лээ тээ. Зүг юм аа барьж авах юм бол хэмжээ хязгааргүй шахуу юм байж. Тэгэхээр заавал диплом нэхэхэд авах шаардлагагүй мэдээ сурах юм болоор. Гэхдээ заавал тэгээд авах шаардлагагүйгээр яаж болж байгаа байхгүй болно. Тэгээд сурах бэлэн мэдээлэл нь байж. Тэгэхдээ тийм бол биш. Тэгээд хүмүүсд би бас ингээм амар харамсдаг юм одоо мэдээлэл ерөөсөө тэр контент хийх одоо кино урлаг тий айгүй олон юм дээр. Бихэн интернет одоо ингээд 2000 төгрөгөөр карманд интернет гэдэг олцоод байгаад хүмүүс яагаад мэдээл мэдээ биш зүгээр ингээд мэдлэг болохоо байлцсан бэ тэр бүл нэг гэдэг амар харамсалтай тэр ингээд энэ бүхэнд холбоотой байхгүй би далайгаа далайтайгаа байгаа юм шиг санагдчихэж магадгүй холбоотой ойлтал яваад тийм ч тийм тэгээ энэ хамгийн чухал холбоотой юм удах нэг байхгүй мэдлэг гэдэг юм дээр холбоотой байхгүй мэдээлэл мэдлэг болгох ёол гэдэг байгаа шүү дээ ерөөс тий тэгээд мэдлэг болгочоод зөвхөн мэдгүй ш тэрэн дээр өөр юм гисэн өнцөг гаргаж өөрөөгөө өөр юм гисэн өнцөгтэй өөр юм гисэн ярих өнцөгтэй харах өнцөгтэй тийм байх ёстой байхгүй харьцуулж сурах ёстой жинлж тий одоо чинь энэ барууны нэг сайтнаас Дональд Трамп агуу гэж харчаад зүүнийхээс харчаад Дональд Трамп бол оранж юу гэх тий оранж толгойтой гэдэг дундаас нь юм гаргаж сурах ёстой байхгүй өөрөө тий аль алины харчаад энэ нь яагаад тийм байж болох вэ? Энэ нь яагаад тийм байж болох вэ? А тэгээд тодорхой хэмжээгээр аль нэг тийшээ дүгнэлт гардаг ч юм уу дунд нь буудаг ч юм уу тийм би зүгээр сайн нэг амар ойлгоход амарх гэж Дональд Трамп биш яага тийм. Тэгэхээр харин наа растигийн хэлдэг маш зөв бай. Бид нар яг үндэ бол нэрэ энэ интернет гэдэг энэ онлайн ертөнцгээд энэ агуу том номын сангаас бид нар мэдээлэл авах маш өндөр болцоотой байна. А дээрэс нь мэдээлэлээ та мэдлэг болгож авах тэг бүх болцоо нь бас байна. Тэгэхээр мэдээлэл бол ингээл хаа сайгүй орж ирж байгаа. Аль нь надад мэдлэг болох уу? Аль нь надад хэрэгтэй гэдэг өөрөө анализ хийж маш их бодох хэрэгтэй. За тэр дундаа би бас тэгж боддөг юм аа. Кино гэдэг зүйл бол хүнд бол маш их мэдээлэл а бас дээрэс нь мэдлэгийг бас маш олон талаас нь үзүүлж үлч чаддаг юм урлаг юм аа. Тэгэхээр би бас растигаас асуумаар байна. Чи яг энэ тал дээр бас нэг жоохон хүмүүст бас мэдээлэл өгөөч. Киногоор дамжуулж яаж өөртөө мэдлэг авч өөрийгөө соёлжуулж болох вэ? Тэгээ залуучууд бид нэ. Тэгээд юу л да нэг хүмүүсийн зав чөлөө, сонирхол хүсэл зориг бас өөр тэгээ. Зарим хүмүүсийн хувьд бол кино зүгээр л ажиллах тайлах ч юм уу тэгээ. Тэгээ зүгээр л үзэл өнгөрнө шүү дээ. Ихэнх хүмүүс анзаардаг нэг тийм амар ачаал бүтлгөөл нэг тийжнэс юм сураал тэгээ. Тэгдэггүй. А нөгөө тал нь юу гэдэг вэ гэхээр хүн киноноос юм аавн юм сурна тэгээ. Кино нь өөрөө хүнд юм өгч байгаа хэвээр сайн хийцтэй айдиатай те ийм байх шиг гүнгүүт ингээд давинчи зурулах гэдэг юм шиг те ван гог зурулах гэдэг юм шиг ойлгодог байхгүй үзэх хүн болгоно амар давинчи ойлгоод энэ чи те амар Стэнли Кубрикийн энэ чи ийм артыг ойлгох хэрэгтэй үгүй байхгүй амар энгийн юм байхгүй уул нь болол зүгээр наадчих юм байхгүй а тэгээд тир чин сайжраад явна шүү дээ би бол шин Стэнли Кубрикийн ихэх кино үзээгүй Альфред Хичкокийн ихэх кино үзээгүй Акира Куросавагийн ихэх кино үзээгүй зарим хүмүүс бол намайг одоо тэднийг үзээгүй юм бий юугаараа кино ярьдэн гэж хэлэх байх би бол тэр хэмжээнд хүрсэн байна гэж бодохгүй байгаа а нөгөө талаасаа би нөгөө өөртөө маргалттай болохоор гээд тэр хэмжээнд хийж хүрнэж байхгүй үзчихэж тэр хэмжээндээ хүрнэ гэж боддог өөрөө өөртөө тэгж маргалдаг юм байна жишээ тэгэхээр юу гэхээр зөвөр үзэх болгонд жоохон ачаалбгүй л илүү өгөөч л гэж хэлэх гэдэг зүгээр хамын аа тэрнээс илүү яаж болох вэ гэхээр үнэхээр цаг зав аваад зурцуулмаар байл те
үнэхээр ингээд киноноос яаж юм ах вэ гэдэг ч юм уу. Үнэхээр тэр их хичээгээ зорж ивэл жоохон судалгаа хийж л үзэх хэрэгтэй. Судалгаа л хийх хэрэгтэй. Зүгээр наацх нь Википедиагаас харчдаг, тий? IMDb ороод IMDb рейтингээс бусдын бүх гоё шүү. IMDb-ийн рейтингээс бусад ямыг харж байгаарэ гэж би зөвлө. IMDb рейтингээс рейтинг бол. Аа тэгээд тэжээс одоо юу гэдэг жүжигчтэйхэн нэрийг хараад хэлжилчдэг царайг нараа. Тэгээ өмнө нь ямар кинонд тоглосон байна, тий? Ирээдүйд ямар кинонд тоглохоор байна. Одоо юу гэдэг 5 кинонд тоглосон гоё жүжигч нь таалагдлаа гэж бодоход өмнөх 5 киноноо хэдэн таалагдав? Дараа нь ямар кинонд тоглох чинь? Тэр кинон хиний найруулагч найруулсан байж болохоор байна. Тэгээ ингээд жоохон тэр чинь ингээд одоо сонсоход нэг хийж үзээгүй үнтийн сонсоход айгүй их юм шиг санагдаж магадгүй л дээ. Гэхдээ ингээд удаан хугацаанд ер нь ямар ч юм сурахтай адилхан шүү дээ. Удаан хугацаанд багаар нь хийгээд ирэхэр хүс үсэгүү тэрийг учир олдогч бол чинь мэдлэг авдагч чинь. Одоо зөндөө олон гоё вебсайтууд байж байна, YouTube сувгууд байж байна. Википедиа гэж агуу юм байж байна, тэ. Тэгэхээр тэжээс авч болно. Бидний зорж байгаа юм бол тэр болгон хилтэй биш хүн болгон англи хэл байхгүй. Тэр болгон англи хэл сурыг гэж одоо зорё гэсэн чи цаг зав амьдрал нь таардгүй ч юм уу, тэ. Бас нэг тийм их юм байгаа л да. Эсвэл зарим нь бол үнэндээ хичээлж итгэл байдаггүй ч юм. Зарим нь залхуурдаг тийм үү. Тэгвэл бидний хийж байгаа бүх контентуудын одоо ихэнх контентуудын зорилго нь юу гэхээр тэр болгон тэр мэдээлэл, тэ бид нэр судлаад байгаа, бид нэр аваад байгаа тэр их мэдээлэл одоо хараад байгаа өнцөг, тэ тэр бид нар бүгдийг мэднэ гэсэн үг шүү дээ. Зүгээр бидний өөрсдөө га мэдж байгаа чадлаараа одоо цуглуулж байгаа мэдлэг мэдээлэл харах өнцөг тэр болгоныг монголоороо монголчуудаа ингээд хуваалцаад үргээд ингээд явах бидний контентын зорилго ер нь бол. Тэгэхээр ер нь бол өөртөө судалж үзэх хэрэгтэй. Бидний контентууд дээр бас сонсоод үзээд үз тэрчнээс юу нь таалагч чинь таалагдахгүй нь авж байгаа юм байна, ахгүй юм байна уу, зарим нь хоосон байна уу, тэ энэ чинээс ингээ ялгаз алгаад бид нэр бас одоо биднээс гадна аюу гай пост моснууд оруулдаг хүмүүсээс байж гэн, тэ би юу видео хийдэг хүмүүсээс байж гэн. Тэгэхээр бас Монголдоо хүмүүстэй мэдлэг мэдээлэл нөө кино урлаг одоо кино үзэх мэдээлэл гэж нэг юм байгаа даа шүү дээ. Судалгаа тэрийг бас нээлттэй болгож өхийг хичээж л ажиллаж байгаа л да. Ер нь бол тэр бас том зорилгоудын нэг. Одоо манах вебсайт нэг вебсайтын нэг болон манах болж эхэлж байгаа. Оо зайц. Ер нь бол тэгээ одоохондоо бас зарлах болоо гэв нөө цэцрэг байгаа учраас ерөнхийдөө нэг вебсайтын нэг болон манах болхон. Тэгээд тэрэн дээр бол одоо бид нэр яванда кино урлагтай холбоотой дандаа мэдээлэлүүд бүгдийг ингээд юм одоо суйртай, их сурвалжтай, судалгаатай. Зүгээр тэр нэг сайн нэг бала тэр нэг юу вэ? Леди Гага жимсэн да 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 гэсэн ийгэлцэг юм чинь тэгэлтэй. Юуны галзуу өдрийн тэмдэглэл шиг юм бичсэн тэгэж ярилцтэй. Тэгвэл хүн болгон ширлээ те. Орж унсан ч юм байхгүй, юу ч байхгүй зүгээр битүү ширлцгээр л. Тим юм бол бид нэр хийхгүй. Ширэн зөөхөн байж болно, унсан зөөхөн байж болно. Гэхдээ унсан 5 хүндээ зориулсан те. Тим хийхгээл хичээгээл явж байна. Тэ хамын гол нь унсан. Тэгэхээр үнцэнтэй мэдээлэл олж бас авдаг байх хэрэгтэй. Тэгэл тэг юм бол ер нь тэгт тусам кино урлаг өөр ер нь кино урлагт хүнд урал дэмдэв. Ер нь бол ойлгох тусам жоохон жоохон ойлгоол. Тэг 100% ойлгоно шийдэж байхгүй 100 суурна гэж байхгүй. Гэтэ жоохон жоохон илүү ойлгох тусам л бол нь ер нь бол гой хайртай болдог. Гой урлаг шүү дээ ер нь. Улам амттай болдог тий. Улам тэмцээс юм уу мэдэж аваад хөөх юм бэ штэ гэл. Тэгэл дахин дахин үзмэр санагдал тий. Би айгүй сонь нэг кино үзсэн бүр тэр тусмаа лаг лаг кинонууд бүр дахин дахин үзмэр санагддаг шүү дээ бүр ингээл тэгээд шинэ шинэ юмнууд тийм сайхан бас тийм гоё гоё бүтээлүүд бас байна байна бас. За тэг түрүүний хойлоо бас нэг чи айгүй жухал юм хөндсөн тэр лүгээ бас эргээд орё гэж бодчих. Манай Монгол уран бүтээлчд бас нэг өөрийгөө боловсруулах хэрэгтэй гэд би бас яг тэр дэ айгүй санал нэг байдаг байхгүй. Өнөөдөр манай Монголын кино урлаг дэлхийн давцанд хүрцэн гэж бас зарим нэг уран бүтээлчд те яриад идэг. А хэрвээ мөнгө нь байгаа, техник нь байх юм бол бид нар Холливуудын хэмжээний кино хийчин мичин гэдгээ яриад идэв. Тэгээ би тэр усуудыг сонсохоор ингээ дотроо ингээ за арай биш байна да. Яагач хүчтэй гэдэг юм ийм боддог байхгүй. Учир нь юу вэ гэхээр гол юм нь бол уран бүтээлч өөрсдөө байгаа байхгүй. Бид нар өөрсдөө маш сайн боловсрох хэрэгтэй. А бид нар зарим нэг уран бүтээлчт нь бол яг 20 дугаар зуунаараа киногоо хийдэг. Яг 20 дугаар зуунаараа одоо ингээл те. Ингээл боловсрал нь ингээл байгаад байдаг. Тэгтэл амдирж байгаа нөхцөл нь айл хэдийн 21-р зуун гарцсан 21-р зуунд үзэгчт нь ч тэр кино урлагийн ч тэр бүр шал өөр төвшөнд очицсан байх чинь л нөгөө 20-р зуунаараа яриа бид нар дэлхийн төвшөнд очицсан гэж яриад байгаа нэг жоохон тийм. Тэгэхээр бас нэг уран бүтээлчд өөрсдөө нэг шат дахиулах уран бүтээлчд нэг өөрийгөө нэг аппетит хийх тэр тал дээр чинь нэг жоохон бас мэдээлэл өгөөч. Яавал юу нэг уран бүтээлчд нэг ямар
жугмаар одоо шугмаар одоо тий өөрийгөө ер нь боловсруулах хэрэгтэй юм бэ? Айгу том юу л да. Наад чинь бол бас айгу том. Амар наривчилж яриад явах зүгээр үндсэн нэг мэдээлэл энэ ийм болцоонууд та нарт байжтэй гэдэг юм яг л нэг хэлээд өгөхгүй. Тий зүгээр хамгийн наацханд нь хэлэхэд зүгээр л одоо дэлхийн кино урлаг хаана байна? Тэгээд дэлхийн одоо энэ нэг ингээд байгаа шүү дээ. Дэлхийн одоо хэмжээнд тий байна. Дэлхийн хэмжээнд байна. Дэлхийн тавцанд хүр чадхаар байна. Дэлхийд гаргана гэл тий. Кино юугаараа дэлхийд гардаг вэ? За чанар хийц болно. Болно болно. Чанар хийц бол чухал бай мэдээж чухал. Гэхдээ тэрнээс илүү айдиа байдаг хэрэг үү? За. Киноны гол юм чинь зохиол, киноны гол юм чинь сэдв. Ер нь. Тэр нь илүү чухал, тэр нь илүү содон байжиж, тэр нь илүү чухал бол тэрүүгээр илүү хүмүүс тий илүү цаашаага хүрэн. Түүнээс биш жүжигчин амарсайхан ярьжсэн л да. Одоо тэр Mongolian Connection кино бол зүгээр тэр нэг Монголд зүгээр нэг байдаг акшн кино хийхтэй биш. Тий Монгол Кыргызста одоо Америк гурван хүний өөр үнцэг, өөр соёлын өөр тэр ойлголтууд тий. Тэрийг инээдтэй талаас нь драматик акшн айлал талаас нь тий ингээд харуулах хичээж хийжсэн. Тэр агүй зүг байд яг. Юу гэхээр Монгол соёл, Монгол амьдрал, Монгол түүх, Монгол соёл урлаг энэ бүхэн юник буюу содон тусдаа өөр дэлхийн хааж байхгүй. Энэ дээрээ суулгах хэрэгтэй. А гэхдээ энэ дээрээ суулгангууд тэр канон, кинон дотроо бид нар агуу энэ гоё гэдэг байх биш. Тэрийгээ өөр өнцгөөс харуулах хэрэгтэй байхгүй. Тэржээч тэрний сонин содон гоё юм байна гэдгийг харуулна. Түүнээс бид нар өөрсдөө тэр кинон дотроо ядж байгаа. Зүгээр өөрсдөө жилтгч бүр кинон дотроо бид нар гоё гэдэг хар чинь Дональд Трамп тухай киног байд. Нөгөө Трамп ч өөрийгөө амир гэдэг та ялгаагүй болчихсон шүү дээ. Тийм шүү дээ. Тийм байхгүй. Яг монголчуудын тэгж харагдаад байдаг байхгүй кинон дээр харчвал Монгол амир, Монгол мундаг. Монголчууд баян. Тэ. Монгол гоё хүүхнүүдтэй, гоё охтоттой. Гэхдээ чи чинь хэрэг хихи оронд үзүүлэх хэрэгтэй байхгүй. Өөр өнцгөөс. Тэр нөөник би зүгээр юу дурдсан шалтгаан нь бол яг тэр Монгол connection-ыг бол тэр яг маркетинг айгүй буруу хийсэн кино л доо. Гэхдээ ер нь бол тэрэн дээр авахар тийм гоё idea байсан байхгүй. Тэгэхээр бас энэ дээр зүгээр өөр бодож байгаа юм юу гэхээр зүгээр өөр өнцгөөс харж сураач ээ. Тэгээд кинонд ачаалбал нэг хэцүү юм ийм байна л да. Одоо энэ донд бол яг ингээд за зүүкэнд одоо кино театр бол зүгээр бизнес учраас ерөнхийдөө бизнесээ болно. Бас тодорхой хэмжээгээр одоо чинь өргөө кино театрын салбарууд 5-1 дугуйлттай байх ёстой гэдэг шаардлага тавьсан. За окей fine. Гэхдээ ер нь бол их мэдээж кино театр бизнесээ болно тийм. Үзэгчт нь болохоор ихэнх масс бол бас юу яадаг? Ач холбогдол өгж үүсэх нь баг. Тэ үзэл гараа авчдаг. Тэрийг нэг өөрөө цагийг дэми өрсөн ч гэж боддоггүй те нэг тийм амар судлаад энэ юмс ойлголт аваад байх шаардлагатай гэж боддоггүй юм үзэгч нь илүү их ер нь бол тэгэнгүүт кино хийж байгаа уран бүтээл за уран студиуд нь ихэнх нь мөнгөний кино байдаг ихэнх нь бүгд биш шүү ихэнх нь тэгэнгүүт аль алиндаа зөвтөд байгаа байхгүй тэгээ нэг гурван хөлтэй ширээ байгаад байгаа байхгүй тэнд ер нь бол тэгээ ингээд зогцсон систем байгаад байгаа байхгүй. Гэхдээ тэр нь буруу. Гэхдээ би биндээ ашигтай. Тийм учраас болоод байна. А тэгвэл над шиг хүн орж ирээд ингээд нервтэй тэг бүр сүулдэ нервтэй ингээд бүр ингээд одоо уус дайраа гарч байгаа телевизэр тэг SPN телевизэр нэвтрүүлэг хийгээ нервтэй ингээд өнгөд нөгөө хэд нь өөрсдөрөө дайралттай гэж хүлээж аваад сүулдэ харааж эхэлж байгаа байхгүй тэг. Нам намаг байлаа намагч юм сүулдэ бүр SPN-ийг хаштаг хийцэн хараад марацл явчихлаа. Тийм хэмжээнд хүрж байгаа тийм. Тэгэнгүүт буруу гэдгээ хүлэн зөвшөөрөх эсвэл энэ систем нь өөрөө болохгүй байна гэдэг хүлэн зөвшөөрөх бас хүмүүс байна. Тэр дунд нь явж байгаа. Тэгэнгүүт тэр хүмүүсийн асуудал нь юу вэ гэхээр юу асуудал биш зүгээр тэр хүмүүст юу нэг хэцүү байна вэ гэхээр Монголын хүн маш цөөхөн. Хүн ам цөөхөн дээрээс гадна салбар доторх залуу хүн уран бүтээлч хүмүүс гэнгүүт за энэ 1000 ун дунд тоологдох юм удаагүй болчих шүү дээ. Тийм шүү дээ. Тэ 1000 хүртээ гүйтэй болно. За хүмүүсийн доктортой гэвх юм бол ч удаа 1000 хүрэх бүр өргөжгүй хаачсан. Тэ 4500. Тэгэнгүүт тэр хүмүүсийн дунд явж байгаа нэг хүн чинь нөгөө хэдтэй шууд хэлж болдгоо. Паблик хэлж бол бүр болохгүй. Тэ ажилгүй болно, гэрэргүй болно, нэг болвол юу гэдэг юм. Нөгөө хэд бүгд үгүй яадна. Тийм үү? Тэгэнгүүт тэр хүмүүс чинь нөгөөдгөө хэлж чадахгүй дагаа яваад байгаа бүгдээрээ ажиллагаа ингэж яваад шүү.
Миний давуу тал хувь хүний зүгээс те. Давуу тал энэ дээр юу вэ гэхээр би ерөөсөө урлагийн яг оо манай аав хоёр хойлоо уран бүтээлч юм уус те. Гэхдээ кино урлагийнх биш. Хойлоо өөр уран зураг. Уран зураач юу? Каллиграф тийм уран бүтээлч юм уус. Гэхдээ би тэр салбарт нь өсөөгөө. Салбарт нь ажиллаж яагаадгүй салбраас нь суралцаагүй. Тэнгүүд юу вэ гэхээр би дали орж ирж байгаа юм. Надаа риск байхгүй. Хүмүүс намайг янз бүрээр харааж болно. Янз бүрийн хаалт хийж болно. Янз бүрийн байж болно. Тэнгүүд миний платформ Facebook, YouTube дээр тэнгүүд тэрийг хаалцдаггүй шүү. Тийм үү? Тэ миний хоолыг хаад улаан цэвэр зэрэг багалзуурчихгүй л болоод тэгэж чадахгүй. Гэхдээ тийм тэнгүүдээ тийм учраас надад давуу тал үүсэж байгаа. Үнээр ингээ гоё өөрчлөе те. Систем нь буруу байх, хэдүүлээ өөрчлөе, чанартай юм хий, киногоо судлаа те. Ингээд зөв юм ярьж бодож байгаа хүмүүс нь чаавс ихэнх нь өөрчлөлт хийх боломж нь байдаг орчин нь байхгүй. Маш хэцүү. Ер нь бол хүн амьдтай учраас. Би зөрүүлээд энийг ашиглаад над миний хариуцлага нь юу вэ гэхээр өөрөө талтаа яриад байж магадгүй те. Хариуцлага нь юу вэ гэхээр би маш судалгаа сайтай, маш зөв үнцгтэй шалтгаантай ярих хэрэгтэй. Ер нь бол зүгээр н аа юм уу хог гэх. Тэг юм бол би ямар ч хэрэггүй. Хинт ч хэрэггүй. Би юм яриад ч хэрэггүй. Тэ? Дугаа мөрөөрөө хөөгөө явуулсан дараа. Яагаад муу юм? Энийн оронд яаж болох вэ? Энийн оронд ингэвэл зүгээр юм байна. Энэ нь юм байна. Дараагийн удаа ингэсээ энэ юм байна гэж яриад өнгөрөө явах хэрэгтэй. Тэгэд тийм учраас л ерөөхдөө энэ юмнуудыг хийгээл явж яах вэ? Тэгээ сая тэгж штэ одоо нэг кино уран бүтээлчдэд юу гэж хэлэх үү гэхэл тэ. Тэгвэл яг тийм л байна. Ер нь бол үзэгчтэй хүндлэж чая тэгээ үзэгчд бас одоо түрүү ярьсан би нэг түрүү хэлсэн шүү дээ бүгд ийм бас ихэнх өн бол нэг тэгэж очиад бүдл үзээд байдаггүй байх гэт. Тэр чинь ихэнх гэж би хэлж байгаа бүгд биш. Үзэгчтэй хүндэлж сурмаар байна. Үзэгчд чинь бас тийм тэнэг биш шүү дээ тэгээ сая дээр 2000-ийн киноны трейлер улаан цай тэгэл Infinity War киноны трейлерийг бүр ингээд копи дот хийсэн. Айн үгүй зөвхөн айн биш тэр бас палануудын хэрэгч гэтэн. Тий. Одоо би сая тэрийн сая 2000 гэдэг киноныхоор юу вэ? Хайг киноны хагын 2000 киноны ревюгийнха интро дээр дооёлоод оруулсан байгаа. Эдитлээ. Бүр төгс тарж илээ. Би ингээд хараа. Премьер дээр катлж байгаа байхгүй. Avengers AI тэг нэг юуны epic нөө ингээд гүйж гарч идэх гэсэн чинь бүр ингээд дооёлоор тарж байгаа байхгүй. Кино трейлерийнх нь юу нь бүр өөр автомат тарддаг гоо тарж илээ. Тэгэл би тэр ингээд оруулсан байгаа. Тэрийг харж энийх нь инээнэ. Гэтэл зүгээр. Аа тийм тэр байхгүй юу? Үзэгчтэй хүндэлт сурах хэрэгтэй. Дээрээс нь боловсруулах хэрэгтэй. Айл ал нь маш том шаардлага. Тэгээ тэрийг л ухаарчих юм бол хүн өөрөөсдийн стил гэж байна. Сонирхол имиж те ажиллах аргачлал байгаа шүү дээ. Мэдээж өөр энэ чинь гол хуучны ном уншаад кино урлагаа судалдаг хүмүүс ч болно. Тэгээ хуучны шигэлтгүй ном уншдаг ч юм уу. Эсвэл интернетээс хардаг, эсвэл кино үздэг, эсвэл зөвхөн итал кино үздэг. Юу вэ гэдэг? Хүн бол өөр аргатай. Гэхдээ зүгээр хамгийн гол point нь үзэгчд юу үзэгчтэй л хүндлээ зурчих. Тэгээ үзэгчдийн хүндлээ зурсан бол хүндлэгцэн үзэгчдээсээ орлого олох нь зүг үйлдэл болж байгаа. Тийм шүү дээ. Ер нь бол. Тийм. Тий, ер нь бол ID юм тэр. Аха, маш зөв хэллээ. Хүндлэгцэн үзэгчдээсээ орлого олно гэдэг чинь маш зөв баггүй. Энэ үзэгч чинь таны тэр хийсэн киног чи үзэх гэж өөрийнхөө хөлс хүчээ, тэ? Хамаг цаг зав аваа зарцуулсан тэр мөнгөө төлөөд ортол өөдөөс нь ёстой нэг хогийн юм хийцэн тий копидод хийцэн юм үзүүлэх юм бол тэгээд үзэгчээс гэсэн өөрөө өөртөө хүндлээ тэгээд хууч мууц тийм киног бол киноч юм уу ямарваа нэг юм их юу үзээт чирэггүй сонсоод чирэггүй гэж би боддөг штэ. Тий, тэгээд тэрнэр одоо нэг юм асуудал байна. Одоо сайн ингэж штэ хөлс одоо хөлс хөдөлмөрөө гаргаад хүчээ гаргаад осон мөнгөөр ирээд уран бүтээл үзэж байгаа тийм үү. Тэнгүүд уран бүтээл одоо хүмүүс нөгөө уран бүтээл зарим нэг уран бүтээлчтэй яг тэр уран бүтээлчдийг өмөрдөг хүмүүс ч юм уу юу гэдэг вэ гэхээр кино хийж үзээгүй юм байж гэж гэдэг баг. Тэ кино хийж үзээгүй юм байж кино зураг авалтын багаар хөдөө явж нэг өдөр даарж үзээгүй байж гэдэг ч юм уу тэ. Аа кино хийсэн хөтөлбөрлөөгөө юм уу байл тэ. Урлаг баггүй наад гэж байна. Ялгаатай баггүй юу? Ер нь бол тийм үү. Офис дээр хоёр бичиг хийх хэрэгтэй бичгээ хийгээд хийхстойгоороо цалинга авах нэг үү. А кино урлаг хэрвээ цалин тогтоогоогүй орлогоносоо хувиа авах гэж авах гэж ажиллаж байгаа бол урлан бүтээлч нь өөрөө сайн байгаад хүмүүс төртөөлтэй байж ийж мөнгө олох шүү дээ. Угаасаа урлаг тийм. Урлаг спорт хоёр тийм шүү дээ. Би бэлтгэл хийлээгээд надад алтан медаль өг гэж хизээч хинч тэгдэггүй л байсан шүү дээ. Би бэлтгэл зөндөө хийсэн. Би бэлтгэл хийсэн гэд хинч хизээч намайг ийм компаниуд намайг рекламад тоглуулж идэхгүй л байхгүй. Тэр чинь амжилт. Амжилтыг юугаар дүгэндээ хоорондоо өрсөлдөж дээр нь гарч байгаа. Уран бүтээл яг хөөхөөр хүмүүст хүржээж
хүмүүст хэр сайн хүрсэн, хүмүүсийг хэр их сайн өдөө хатгасан, хэр их бодлогот одоо бодлошруулсан, тэ хэр их инээлгсэн. Гэтэ инээлгэлтэй юм суйртай, тэ хэр сайн хийцтэй. Тэр чинь тэгжээж зөрүүлээ сайн уран бүтээл болж. Одоо түүхэндээ мөнгө олоогүй тухайн үедээ хог гэж хүртэл яригдчихсэн агуу уран бүтээл зөндөө байдаг шүү дээ. Эргүүлээ харахад агуу уран бүтээлүүд, уран бүтээлчд нь ч мондөг, тэ тухайн үедээ хөөрх юмд мөнгө олоогүй. Тэр чинь ганц мөнгөний асуудал биш байхгүй юу? Тэгээд нөгөө шүмж ярангууд тэр хүмүүс чинь бас адилхан хүмүүс хөдлөмөрлж гээ, хоолоо олох гээ гэх тээ. Гэхдээ шүмж хүлээж авч чадахгүй юм болол тэр чинь яг гэх шиг урлаг хийж байгаа юм. Урлаг хийгээд байгаа юм чинь. Гэхдээ уран бүтээл хийж, уран бүтээл хийж байгаа юм талахыг гэдэг юм. Би нөгөө талах гэж яриад байгаа. Монгол уран бүтээлчд ихэнх нь талах үйлдэл үүсдэг. Кино театрууд нь талах зардаг, үзэгчд нь ихэнх нь нэг ямар талах гэж байгаа мэдэхгүй хамаагүй үйдчдэг. Тийм ч учраас нөгөөд нь хийдэг, нөгөөд нь зарчдаг. Бидний хэлээд байгаа юм болохоор энэ иймэрхүү талхаа нь энэ нэгэн сонирхороо энэ иймэрхүү талхаа шүү сонирхоо баг дэмий гэж маадгүй тий энэ ийм ийм процесстэй хийгдсэн талхаа нь энэ нь иймэрхүү процесстэй хийгдсэн талхаа нь ийм хүн хийсэн байна энийг ийм хүн хийсэн байна гэдгийг л хүрэх гээд байгаа бид нар бол тэрнээс яг 100% аа бити үү хилээч бити үү гэж хэлэх сонирхол баг а гэхдээ хэлэхдээ хэлнэ ер нь бол ягаад тэр зарим нэг хүмүүсийн цагийг үнэлэх хэрэгтэй тэг. Бид нар бас зөрүүлээ тэр хүмүүст цаг гаргаж үзчихсэн шүү дээ. Бидний юм яг. Бид нараас бас нэг юм сонсч шít. Дуртайж байсан, дургуйж байсан. Тэгэхээр тэр үнэ бас цагаг өнлөх шít. Нэг тийм үү. Оо, чиний ярианд ороод би нөгөө асууна гэж бодож байсан юм овтлом марччихлаа. Би нилийн далиж байлагаад нөгөө гайгүй. Гүүгүү зүгээр зүгээр. Маш зөв хэрэгтэй юмуудыг хэлж гээд бүр миний бүр бодож явдаг бүр хэлхийсаа гэж бодсон юмуудыг хүртэл хэлж гээд тэгэхээр би өөр маш их баяртай байна. Тэгээ би өөр тэр дундаа болоод хамгийн гол нь битэрийн ингэж одоо бүр нэрвтэн барин хилээд ингээд байгаа юм нь яг үндэ бол нэгдүгээр Монголынхоо үзэгчдийг те бас нэг арай өөр төвшөнд аваачих гад. Хоёрдугаарт бас нэг Монголынхоо энэ кино үйлдвэрлэдэг байгаа энэ уран бүтээлчтэй бас нэг арай өөр төвшөнд бас дахиад аваачих гад. Та нар маань ингээд л шүү дээ гэдгийг л яриад байгаа байхгүй да хамгийн гол юм. Тэрнээс биш энийг гол юм нь ерөөсөө энийг хилээд байгаа те. Хамгийн гол юм нь за бүр сайн ингээд айгүй их юм яриа. Зарим нэг одоо энэ үдчих юмс нэрвтэй ихэлсэн ба. Аа, зарим зүгээр хамын зүгээр гол юм энэ чэнээс авах юм нь юу гэхээр гоё яриа өрнөл. Ерөөсө бүр тэр бүр эцтэй толгоом бол бүр хамгийн эцтэй толгохтой гол юм юу гэхээр гоё сайхан яриа ирүүл хилцүүлэг мэтгэлзэн ч болно. Ээ бүр сэтгэл хөдлөлтөй passionate бүр ингээд нэрвцэн мэтгэлзэн ч болно. Аа, хамгийн болохгүй зүгээр шугам давхгүй давах шаардлагагүй давахч болохгүй байгаад байгаа шугам нь юу гэхээр хувь хүнлүү дайрж доромжлохоо л болж байгаа хэрэгтэй. Racist байгаа болж хэрэгтэй, sexist байгаа болж хэрэгтэй. Homophobic байгаа болж хэрэгтэй. Ерөөсөө тийм. Сая манай пэйж дээр нэг нөхөр баахан racist юм ярьж байгаа бандуулаад зүйлдээ YouTube дээр орж ирж хөрүүл мөрүүл хийгээ. Сүйдээ дайрж мар амар юм бас. Олон тэр. Ерөөсөө тийм юмудаал болж хэрэгтэй. Тэгсэн цагт гоё яриа өрнүүлэх юм бол баг би бинээсээ суралцаад ч явчих юм бол. Тэр нь бол. Гэхдээ гол одоо бидний энэ яриад байгаа хийгээд байгаа юм чил энэ хүмүүст бас нэг юм мэдүүлэх гээд одоо суралцуулах гээд байгаа. Тэрнээс биш ингээд нэг божигнуулаад хэрэлдүүлээ дайсан болох гоо тэг ингээд байгаа юм бол биш шүү дээ. Тэрийг аюулсан ойлгох хэрэгтэй. Тэг чи яг түрүү сая хэллээ. Энэ кино урлаг гэдэг чи өөрөө айгүй хүчтэй урлаг. Тэг арт түмнийг бас тэр чигээр нийтээр нь хөдөлгөж чаддаг. Хүмүүст одоо маш олон талаас нь ойлгуулж, том жижиггүй ойлгуулж чаддаг ийм айхтар дүрсний бүх талын урлагийг базаад ингээд нэг цүн болгоо үзүүлчихдэг учраас хүнд нөлөөлөх нөлөө нь айгүй хүчтэй л дээ. Тэгээд яг энэ кино урлагаар дамжуулж ин монголчуудад те одоо зарим нэг уран бүтээлчдийг би бүр онцолж хэлмээр байгаа. Монголчуудыг ийм нэг амар одоо үнцэрхэг гэдэг үгээр дамжуулж ин одоо энэ расист үзлийг ингээд дэврэгдэг те одоо бүсэд орны улсуудыг үгүйсгдэг тэр улсуудын амжилтыг үгүйсгдэг бид нар лагшуу гэдэг ямийг ойлгуулж ин кино урлагаар дамжуулж ойлгуулад байгаа би амар харамсаж байна. За дээрэс нь одоо эмгхтэй хүнийг ингэж нэг эд материал талаас нь одоо хүмүүст ойлголтыг төрүүлдэг. Үгүй энд би бүр амар харамсаад идэг байхгүй юу. Одоо за Европод тэр дундаа ирэх юм бол за бүр монголчуудтай хэлээ тэр нэг үнцэрхэг гэдэг үгээрээ дамжуулж ин расист гэдэг үгслээ болоороо тэгвэл тэр ч хамгийн муухай шүү. Европт бол энэ расист гэдэг үгэл бол за бурхан минь та тийм үгэл гаргах юм бол тэгэл юурээс асуудал болоод энд чи ингээ олон орны улсууд гэж олон орны улсууд амьдарч байгаа учраас тийм ямыг одоо бүр хуулийн төвшөнд очдөг учраас манайхан тэрийг ингээ амар дэвэргээд байгаад л бүр гайхаад идэхин. Тийм. Би бас тэрний асуудлыг ингэж бодсон юм л да. Монголчууд маань
Одоо ингэж дээ шүү дээ. Орсуудын ер нь бидний нэг гадаад хүмүүс гэж нэг хардггүй шүү дээ. Тий. Яагаад ч тийм нэг тийм нэг ойлголттой шүү Ааха, дээ боёо. Монголчууд Цаанаас тийм агаад нөгөө. байдаг тий. Тийм ч одоо эмээ өвгөө нар ах эгчнэрийн ерөнхийдөө үеийнхэн зах эгчнэрэн чааш эмээ өвгөө нарынхаа үеийнхнээс бол нөгөө ооё ах эгчнэр гээл тий. Тий. Ооё нар гээл. Тэгэл хятадтай угаасаа хуужаа гэдэг дургу тий. Орсуудыг болохоо ооё ах эгчнэр гээ. За яг нөгөө балгаар малгаар чихүүдтэй гайгу тий. Орчиж гарддаг байсан юм болохоо. Тэнгөт би зүгээр бодоод нөгөө exposure гэдэг нь шүү дээ. Монголчуудад яг нэг тийм олон соёлын олон өөр арьс өнгө соёл шашин тийм юмний ингээд нөгөө нээлт ингэж болж байгаагүй түүхэндээ. Яа бүр дээр үед бол мэдээж тэр чинь ингээд хэдэн мянган километр яатсан том гүрэн байсан өөр асуудал. Одоо ер нь орчлуулын нэг 2-300 жил шүү дээ. Олон соёлын юм ингэж юм нээдэг үү тийм ямар сандаа тэр нөгөө соёлын давтлага гэж нэг энэтхэ юм болж байгаа юм байна шүү дээ. Тийм айлын цаасмаас гэсэн чинь гайхаа. Тэрнтэй адилхан сав мом. Тэр шиг яг тийм болж байгаагүй. За одоо үед яг одоо яг тийм болж байгаа байхгүй. Одоо ингээд хүүхдүүд нь дэлхийд нээлттэй өсөж байна. Одоо байгаа тийнейжрүүд бол биднээс өөрөөс чинь шал өөр сэтгэлгээтэй өсөж байгаа. Тэ бүр дэлхийд нээлттэй. Тэ би өөрөө нээлттэй гэж боддог бол одоо тийм ч гайгүй тийм соёлтой хөөрхөн 18 настай хүүхд надад ирээд бол бүр амар юм те дэлхийн нээлттэй юм ярина. Шал өөр. Тэр маш зүг байхгүй. Яг тэрийг нөгөө нэг нөгөө чиглэлийг л зөв чиглүүлчих хэвчээ. Хязгаар тавихгүй ш зөв чиглүүлчих хэвчээ. Би бол тэгж л яг бодож байна. Тэрнээс болоод тийм хаалттайгаас болоод ерөөсөө ингээд нэг тийм racism гэдэг чинь буруу гэдгийг ойлгохгүй байх шүү. Ер нь бол. Тий. Өөртөө тэгж үзээгүй, өөртөө ялгагдаж үзээгүй. Ер нь бол. Нэг тийм би бол жишээ нь 11 2-т л racism дүртэж үзсэн. Хүүхэд байхад би тэрийг тхүү үед нь ойлгохгүй юм шиг хүүхэдтэй ингээд яагаад намайг ингэж ялгуурж байгаа юм бол би яасан бол гэж хүүхдээ. Тэгэл уйлал ээж дээр очилт гэж. Тэнгүүд дараа нь чинь нэг 4 5 жилийн дараа тий нэг жоохон тинейжер болоод юм бодоод гэсэн үг ойлгож байгаа. Оо чинь хэрэг 13 та ангитай байсан га заа чинь би юм чи 10 юм биш тэгээ. Тэгээ намайг албаар ингэдэг байсан юм биш. Өөд чи ийм байсан юм биш. Намайг ийм үгээр хэлж ирсэн. Өөд чи ийм очихтай юм. Тэрэд чинь болох. Тэнгүүд би тэр тий Нина Павловна гэдэг багшаас болж орс арт түмнийг үгүй ятсан оронд А тэр хүн муухай racist багш байсан юм байна. Би болохгүй юм байна. Яруусаа тэгэл болох. Айгүй ингээ. А тэр дээрэс нь эвгүй юм байдаг л та. Одоо чинь ингээл homophobic те racist хүмүүс хар ястай хүмүүс айчууд яаж зүв бие авч явах уу гэдэг бол монголчууд хэцүү. Яагаад тэгэхэр мэдгүй юм чинь. Баян хар ястай хүмүүс те араб ч юм уу хар ястай хүмүүс хажууд байгаагүй мэдгүй. Тий баян би зүгээр хар ястай зүгээр өөр үндэстэн хүмүүний хажууд. Баян байж үзүүлж мэдгүй. А мэдгүй байвал өөр хураал бай. Тэ өөрийн хороо гэдэг нь тэр хүн лөө халтхгүйгээр зүгээр ингээд юугүйгээр тэр хүний орон зай руу халтхгүйгээр тэр хүн лөө чиглэхгүйгээр л байгаа зурчих тэ а дээрэс нь асууж үз а хэрвээ контакта байх боломжтой бол ингүүл зүгөө буруу юу асууж үз тэ чинь соёл юм чинь мэдэхгүй дэлхийн бүх соёлыг хүн мэднэ гэж байхгүй шүү асуугаад үзчих хэрэгтэй нэг бол хажууд нь зүгээр байгаа хүмүүсээс суралц тэ чинь ингээд би процесс шүү дээ бүгд суралцаад явна тэ тэгэхээр тэгэх хүсэл их баг байгаа юм шиг санагдаад байдаг хөө надаа би бизнесээ суралцаад хүндлэх зориг. Тэхээсээ илүүгээр амархан ялгаа харчдаг тий. Энэ тийм энэ юм байл тий. Одоо ингээл айгүй том кино жүжигч юм мүжигч юм амар том мод мод тий. Монголдо тий. Тийм хүмүүс ингээл пост мост имиг аамууд амар бүр санаа зомоор homophobic санаа зомоор racist юмнууд бичсэн л байдаг. Тэгээд тэгээд одоо доор нь би бичээд ч одоо яг хөө тий харангуут ингээл динийх нэгэ дэмчин дэмжээл тэгэл тэгэл дүү олон нийтийн одоо жишээ нь ингээд нүр одоо юу те нүүрэн дээр явж байгаа хүмүүс тийм бодолтой ингээд байж идэг тэрийг нь шүүмжлэх юм бол боо юм болно шүү дээ шүүмжлүүлэхгүй шүү дээ тэр чинь тэгээд тэрийг үүрэг хариуцлага гэж бас давхарулж авахгүй байхгүй одоо тэр саяны нөгөө нэг төрөө ярьсан шүү дээ одоо энэ нөгөө хоёр шидэв холбогдож байна л та төрөө нөгөө нэг уран бүтээлчдэд юу хэлэх вэ те чухал юм нь юунуудын нэг вэ гэж ярьжсэн тэрний нэг юм үүрэг хариуцлага байхгүй тийм нийгмийн өмнө энэ чинь үүрэг хариуцлага та одоо бид нарыг хийж байгаа видео ч гэсэн ингээл паблик дээр цацагдаж байна паблик юм одоо яг бид нар буцаага устгаж байна гэхдээ сэтгэлзэн хувьд өөмч гэдгийн хувьд болоод хүмүүс их болчихж байгаа байхгүй хүмүүс тэрийг ингээд оюундаа шингэвэн дүүгнэн те юм авах нь навна авах нь авахгүй нахгүй тэнгүүд бид нар тэрэн дээр хариуцлагатай хандах хэрэгтэй. Тэрэн дээр тийм үү. Тэгэхээр тэрэнтэй адилхан уран бүтээлч төртөл тийм баггүй уул нь бол тэр чинь ингээд хариуцлага гэж багч та. Тэгэхэд хариуцлагагүй л айгүй ханддаг юм шиг санагдаад байна одоо бол. Тэр л айгүй дутагдаад байгаа.
хариуцлагаас илүү зөвхөн мөнгөө л бодоод байгаа юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Тэ. Энэ би энэ уран бүтээл хийж байгаа улсуудыг энэ та бүхэн нийгэмдээ ямар аймар те юу цацж байна, мэдээлэл цацж байна гэдэг юм айгүй сайн бодож те тэр кино контентуудаа хийгээсэй гэж айгүй их боддгийн. Та бүхний хийж байгаа тэр чинь хүүхдүүд үзэж байгаа, залуучууд үзэж байгаа те бас хөгшчүүл үзэж байгаа. Тэрийг айгүй сайн бодосоо гэж боддгийн. За одоо хоёулынгийн өнөөдрийн яриа бол аюу халуун. Тэгээд ер нь бол аюу тийм юу боллоо. Тэгээд энэчнээс бас маш их улсууд маань бас юмыг ойлгож бас мэдэж аваасаа гэж бодсны үндсэн дээрээс энэ зүйлсүүдийг битээр бол ингээд нэрвтэн барин ярьсан шүү. А тэгээд та бүхэн бас өөрсдийнхөө бодлыг битээрийн ярьсан сэдвийн дагуу бас бодлыг чөлөөтэй хуваалцараа доор комент хэсэгт. Тэгээд ерөөхдөө бол энэ нэг муухай үзэл, энэ нэг муухай ямиг л одоо контентороо дамжуулж болохгүй юм шүү гэдэг юм ил нийгэмд хэлэх гээд байгаа юм. За тэгэл зүгээр яг бонус олгоод бас нэг бас чамаас бас мэдээлэл авъя гэж бодож байна. Ер нь кино үзэхдээ бид нар одоо үзэгчд бид нар за бас чи өөрөө бас те ямар одоо те ямар одоо каналаар ямар сувгаар одоо тэр тухайн киноны рейтинг одоо үзэж те зөв киногоо олж үзэх ёстой вэ? Тэрийг чи гоё чиглүүлж өгөөч. Одоо болохоор айгүй ерөнхийдөө олон жил кино сонирхоод ингээд явцсан болохоор ерөнхийдөө уран бүтээлчид ч юм уу жүжигчид тиймэрхүү юм дарах бас нэг аргатай болцсон л доо. Тэгээд хүмүүст бол ялхэд за рейтинг дээр ярихад Rotten Tomatoes ба штэ тийм. Ингээд байхгүй хүмүүс 90% гэнгүүт нойны юм тийм агуу кино биш тийм. 40 хэдэн хувьтай онгоц нь энэ юм юу шинэ хүмүүсээ шөөмжлөгч. Тэг чин positive negative гэсэн л хоёр юм баггүй. Нэрг шүрг. А тэр нь юу гэхээр доор нь чинь том кино бол 2-300 шөөмжлөгчдийн үнэлгээнүүд мөгд байж байгаа. Нийт шүүмжлэгчдийн үнэнсэн үнэлгээ авах шүүмжлэгч нь одоо од өгд юм уу 5 од өгд юм 10 одоо 10-аас 0-д 10-аас 10 гэж өгдөг юм. Тэр рейтинг болгоныг дундажлаад ихэнх нь эрэг байна уу? Ихэнх нь сөрөг байна уу гэснийг л хуваар харуулж байгаа хэрэг. 90% байх юм бол ихэнх шүүмжлэгч нь таалагдсан. 90% таалагдсан гэсэн үг. 90% сайн уран бүтээл гэсэн үг биш байхгүй. Тэгээд review-ийн уншсан бодолд тийч чинь зарим нь одоо 90% гэсэн мөртлөө ихэнх одоо чинь Captain Marvel дээр бол одоо 70% байгаа. Тийм аймаа бүгд 10-7 биш. Ихэнх нь 10-аас 5 хагастай, 6-атай тий 3.5 оодтай ийм юм сул байна. Гэхдээ review нь өөрөө одоо эрэг учраас тэр нөгөө нэг ховийнх нь эрэгт орчдөг. Тийм үү? Тэгээд 71% гэж байна. Шин тиймэрхүү. Одоо Metacritic болохоор илүү хатуу. Ерөөхдөө үнэлгээтэй. Маш цөөхөн шүүмжлэгчдийн үнэлгээг авдаг. Metacritic болохоор YouTube энэ төрх тооцогддог. Вебсайт тооцогддог. Цэвэр хэвлэмэл одоо хэвлэлийн одоо юу нэг рейтингийн шүүмжлэгчтэй. Шүүмжлэгчтээс юу авдаг? Хуучин гэх юм уу да. Одоо яг сэтгүүл сонин хэвлэлийн яг одоо хуучин тийм бичвэрийн шүүмжлэгчтээс үнэлгээг авдаг. Тэгэхээр нэлээд хатуу талтай. Юу Metacritic дээр 80 маяг авна гэдэг бол бүр нэлээд сайн уран бүтээл надад авна. Ер нь бол тийм амаргүй. Тэгээ одоо хөгжимч гэсэн Metacritic ч бас видео тоглоом хөгжим телевизэн бүгд нь хөгжлөө шүү юм шүү. Тийм шүү юм байдаг тийм. Тэгэхээр ерөнхийдөө яг хэрвээ Rotten Tomatoes-оос үнэлгээ авдаг бол болно. Гэхдээ тэр нь зүгээр чиглэл гэж ойлгох хэрэгтэй. Тэ 90% байлаа гэд одоо чинь MCU Marvel Cinematic Universe хамгийн өндөр үнэлгээтэй кино Black Panther 97. Би бол хамгийн нэгтгэв Black Panther хамгийн агуу кино нөө хамгийн сайн кино нөө үгүй. А гэхдээ миний заа нэг топ 10-т нь орж байгаа. Би нэлээд дуртай Black Panther. Гэхдээ чи яагаад 97%-ээр 97% шүмжлэгчд нь таалагдсан гэсэн үг болж байгаа юм. Тэрс яг рейтинг те рейтинг юм бол агуу байл одоо Winter Soldier ч юм уу өөр кино илүү байх магадлал өндөр. Ер нь л тийм их. А IMDb бол IMDb-с бид үрсэн шүү дээ. Рейтинг нь хараад хэрэггүй. Бусад юм энэ чинь сахвар ихтэй гоё албан ёсны мэдээлэл те жүжигч юм production зураг авсан газар гоё нөгөө trivia гэж сонирхолтой сони ажиглалтай мэдээллүүд гэж нөө нэг бол тэднээс нь авч сурах хэрэгтэй. А зүгээр юу болвол rating нь бол тэр зүгээр маш дуртай дургуун нь ороод хийж болно. Дургуун байсан чи тэр Монгол кино 10 rating киноны зөндөө төчмөдхөө 9.8 9 те. Бүгд тийм үү? Би Монгол юг харахгүй шүү дээ дотроос. Харахгүй шүү Монголчууд нөөрсдөө ороод баг хараад очиж байгаа юм шиг. Тийм. Тийм учраас IMDb рейтинг дэтгэх хэрэггүй ээ, тэрийг зөв хайлч хэрэгтэй. Тэрийг зүгээр ингээд дөрөөсө тооцоо болчих хэрэгтэй. Угаасаа тэрийг тооцсон бол тэр Shawshank Redemption бүх цаагийн кино урлагийн түвшинд хамгийн агуу кино болчихно шүү дээ.
Тэгэхээр чин тэрийг болоо байсаа ихтэй. Тэгээ болж үгээр зүгээр Rotten Tomatoes-ийг зүгээр чиглэл гэж хэлүүлээж авах хэрэгтэй тийм. Тэгээд хэрвээ хэл англиар бас ойлголт муутай ч юм уу тийм. Одоо сонсоод үзээд уншаад ойлголт муутай бол одоо бид нарынх байна. Одоо Тгшээс Movie Corner гэж байж энэ мөнгөн байж энэ Dylan's Cinemates гэж одоо хуучин Best Cinema Movies гэдэг нэртэй байсан. Одоо Dylan's Cinemates болсон тэр пэйж байж энэ тийм. А өөр бас өөртөөхөө зүгээр юу энэ дээр профайл дээр ингээд review text ингээд бичдэг юунууд байж гэн хүмүүс үж гэн. Тэгээд MMF одоо манай MMF гэх group байж гэн. Тинч олол бас олон хүмүүс ерөнхийдөө сэтгэлээ хаалцдаг том кинонууд дээр дандаа пост явж яадаг. Тэгээ хийх англиар ярих уу даач байна, монголоор ярих уу даач байна. Тэгэхээр тинчээс бас мэдээлүүд авах хэрэгтэй. Хэрвээ үнэхээр хэл юу айлх асуудал байх. Гэтэл ер нь хэл сурчаад хэрэгтэй дээ. Ирэхтэй тий. Хэрэгтэй шүү дээ Монгол. Хэрэгтэй. Биш. Надад нэг юм санал байна. MMF чи бас админ байгаа шүү дээ тий. Нэг админ байгаа тий. Тэгэхээр миний бодлоор бол нэг бас монголчууд маань тэр болго яг энэ том том сайтнуудаас мэдээллийг одоо яг энэ рейтингийг авч чадахгүй байгаа юм чи. Яг аль бие ёсоор MMF-с энэ юу гаргадаг нэг тийм юу байв л яадаг юм. Та нар бүр ингээ өөртөө тэр чи одоо дандаа кино сонирхдаг дандаа л одоо тий. Юу өгдөг усуд киноны холбогдлолтой усуд цуглдсан байгаа шүү дээ. Тэр усудаасаа одоо 10-аас хэдэн оноо авахын гэдгээс тэгээд нийт нь багцлаад за энэ кинонд манай MF аль бие усаар ийм үнэлгээ өгч байна гэдэг аль бие усны мэдээллийг гаргадаг байвал яадаг юм. Аа яг тэгээд амаргүй л дээ. Тэр бол агүй олон жил яригдчихж байгаа ажил. Ер нь бол яг ингээд дундаасаа сайт дээр үлээ, дундаасаа criticism гаргая, дундаасаа үнэлгээ гаргачихъя гэж бас олон жил ярьж байгаа. Тэгээд а олон төрлийн шалтгаанаар ер нь бас яадаггүй л дээ. Тийм амархан гүтчдэггүй. Одоо чинь юу гэдэг нь одоо кинотеатрын дэлгэц олон болсон, сонголт олон болсон учраас юу гэдэг нь бүгд зэрэг үздэггүй, хуучин үздэг гэсэн бол болсон, ажил төрөл байна тий. Бүгд яг кино гэдэг ч гэсэн завчлал сонирхлынхаа үеэр үздэг тий. Дээрээс нь яг ийм юм бичиж тгий гэхэд бас ажил төрөл нь таардаггүй. Сонирхол нь бас хоорондоо зарим нэгэн зөрчилддөг ч юм уу. Ингээд айгу олон шалтгаанууд байгаа л да. Тэгээ тэрийг гүйтдэх, энэ гүйтдэх үү, тэг ингээд айгу олон юм байгаа. Ерөнхийдөө тийм учраас дотроо яриад явж байгаа нь бол маш сайн. Бүгд өөрсдөөсөө цагандаа тааруулаад үдчихээд сэтгэлээ хаалцаа маш гоё хилцүүлэг өрөндөг. Тэгэхээр би хүмүүст юу зөвлөх вэ гэхээр MMF руу болол хэрвээ орох юм бол яг гоё тэнцээ. Явж байгаа хилцүүлэгэнд оролцоод явж болно тэнцээ гоё хилцүүлэг ерөнхийдөө болж байгаа эрүүл хилцүүлэг хамгийн гол нь. Тэг, тэр нь л хэлж болох та. За ойлголоо. Тэгэхээр ер нь бол манай Монголд энэ их чухал хэрэгтэй нэхэгдээд байгаа шүү гэдгийг л бас энүүгээрээ дамжуулж хэлэх гээд байгаа юм. Тий. За ингээд чи хөтөөр бас подкастны цаг маань өндөрлж байна. За тэгээ сүүлийн хормыг би бас чамд өөр чинь шууд үлдээе гэж бодож байна. Тэгээ чи энүүгээр дамжуулаад датк одоо мэдлэгээ дэвшүүлж болно. Гэрийнхэн даа мэдлэгээ дэвшүүлж болно. Энэ ерөөс чөлөөтэй чи яг яаж ашигламаар вэ? Ингээд сүүлийн хормыг. За За баярлалаа. Ямар ч үсэн ингээд юуны подкаст хоёр дахь подкастн дээр урьж оролцуулсан баярлалаа. Гоё сонирхолтой бас хэрэгтэй яриа өрнүүлж чадсан гэж бодож байна хоёулаа өнөөдөр. Тэгээд зарим нэг нөхцөлд жоохон сэдв далисан байж магадгүй. Манай үзэгчд бол багыг наваар сэдв далисан гэж мэдээд инээж яж магадгүй. Мэд чам байл тий. Тэгээд энэ цашааны далиндуулаад гэдэг. Тэгээд ёо бид идэг зүгээр юун дээр манай сувгуудыг дагараа л гэж зүйлээ даа. Ер нь бас хэрэв сонирч байл одоо юун дээр Facebook дээр Rusty Talks гэж байна. Тэгээд Instagram дээр Rusty Ryan 7 гэж байгаа. Тэгээд манай YouTube channel та. Тэгээд юунуудыг review podcast бид нарыг сонсороо л гэж зүйлээ даа. За би ч бас яг бас нэг зөв өөлхөөс давхар өгье. Тэгээд та бүхэн бас энэ юунуудыг нэг орж сонирхоод үзээрэй. Манай Rusty-гийн Даткойри хийдэг подкастыг бас сайн сонсоорой. Маш их мэдээллийг тэнцэнэс аван. Тэр дундаа кино сонирхдаг. Ер нь хүн болгоод кино сонирхдаг учраас энийг бол зайшгүй үзэрэй гэж бодож байна. За ингээд дараагийнхан подкаст дээр эргэж болъё. Баяртай. За баяртай. За.